Бүгшин Таштемирлийн Батбаарт нь асуулт асууж өгөх. За, Монгол Улсын Засгийн газрын шинэ кабинетэд амжилт хүсэж байна. Тэгэхээр хуучин кабинетийн бол каркас үл ерөнхийдөө үлдсэн гэж ойлгогдож байгаа. Тэгэхээр бидний хамгийн тулгунтсан асуудал бол эдийн засгийн асуудал. Эдийн засга хэрхэн тэлэх үү гэдэг асуудал дээр бол энэ засгийн газрын гол одоо ажил чиглэх байхаа гэж бодож байгаа. Тэгэхээр өнөөгийнхөө эдийн засгийг ядаад нэг 2-3 дахин тэлж байж монголчуудын маань одоо бас энэ улс төрийн халалт нь арай хөрж тайван амьдрах боломж үүднэ. Иймд бол өнөөдөр бол бидэнд байгаа бодит боломж бол экспортоо нэмэгдүүлэх. Гадаад хөрөнгө оруулалт маань одоо бас бодитоор одоо бас орж ирэх боломж багассан байгаа. Тэгэхээр экспортоо нэмэгдүүлэх хажуугаар одоо бид нар баяжуулах, босруулах, гүн босруулалт хийх үйлдвэрүүдийн онцгой анхаарах хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ дээр хамгийн гол одоо бидний шийдэх асуудал бол усны асуудал байгаа. Мэдээж говийн бүс нутагт одоо төмөр замын асуудал гайгүй шийдэгдэж баригдаж байна. Бүтээн байгуулалт сайнэгдэж байна. Тэгэхээр энэ эдийн засгийн өсөх гээд байгаа одоо өөрсдийнхөө нөөцийг үнэлүүлэхэд шаардлагатай усны асуудлыг бид хэрхэн шийдэх вэ гэдэг асуудал дээр бол энэ засгийн газар онцгой анхаарах хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. Энэ асуудал дээр бас хуучин засгийн газарч байсан оюун эрдэмтнийг бас би хариулах болов уу гэж бодож байгаа. Оюутгой 5 толгой руу говийн асуудал одоо энэ бүтээн байгуулалтыг хийх шаардлагатай байгаа усны асуудлыг хэрхэн яаж шийдэх гэж байна вэ? Айс савын ус татах асуудал байгаа. Гол бүрний ус татах асуудал байгаа. Саард ус татах асуудал байгаа. Энэ дээр ямар бодлого баримталж байна вэ? Өнгөрсөн 4 жилийн дээр юу хийсэн? Одоо дараагийн 4 жилийн дээр юу хийх вэ? Цөлжилтийн асуудлыг хэрхэн шийдэх гэж байна вэ? За, энэ сонгуульд Ардын ном ялхад бол утааг шийдсэн асуудал нэг тийм нөлөөсөн гэж сонгуульд мэдж байгаа. Тэгэхээр утааг шийдэх энэ нүүрсийг өмнө говь аймгаас нашаа олон мянган машинаар татдаг. Энэ олон мянган машин нь бол одоо 12-аас 14 онд тавьсан тэр замаар нааш ирж байгаа. Энэ зам нь өнөөдөр ямар нэгэн ашиглага байхгүй өвдөрсөн. Энд дэр маш их олон осол аваар гарч байгаа. Энийг анхаарч байгаа юу? Мөн өнөөдөр нийт монголчууд, улаанбаатарчууд мэдж байгаа л үг болоо. Энэ 5-оос нааш татж байгаа нүүрс нь 59.6 км зам дандаа тэр шороогоор явж байгаа. Тэр бэлчээр талхлаад өнөөдөр тэнд бүөө шороо болцсон, бүөө асуудал болцсон байдаг. Тэгэхээр 5-оос нүүрсний Улаанбаатар татснараа улаанбаатарчуудын утааны асуудал шийдэгдэж байдаг. Мөн одоо 5-оос цаашаа гарч байгаа нүүрснээс болж Монголын эдийн засгийн одоо өсөл төгжлөлт нь хамааралтай байдаг. Энэ үед яагаад тэр 59.6 км замыг 4 жил барьсангүй вэ? Барь дууссангүй вэ? Энэ асуудлыг одоо бас манай шин сайд халтар бас нэлээ хариуцах бах, мэдж байгаа бах. Төмөр замын одоо бас мэрэгжлийн үн тавигдсанд бас би их сайшааж байгаа. За. Нөхөн сэргээлтийн асуудал дээр манай байгаль орчны хөгжлийн сайд бас сарангэрэлт туршилтаа парламентч одоо тавигдж байна. Энд дээр нөхөн сэргээлтийн асуудал дээр нэлээ анхаарч ажиллаарай. Нүүрсний орд ашиглалтын дараа хэрхэн хаалт хийдэм бэ? Энд дээр ямар ч туршлага байхгүй байгаа. Тэр газар өнөөдөр 100 сая тонн нүүрс гарсны дараа юу үлдэх вэ? Алт олборсны дараа бол өөр асуудал болдог. Тэр энэ дээр бас Германы туршлага, бусад орны туршлагыг сайн судлаарай. Өмнө говьд нэг онгойлцсон нөхөд үлдэх биш. Ард нь бас нуур, цөөрөм бас ой, аялал жуулчлалын одоо тийм орчин үлдээсэ гэж үзэж байна. Засгийн газрын эрх зүйн дараа нэр дэвсэн. Усан намсрын оюун эрдэмтэн сайд асуултанд хариулнаа. За, баярлалаа. Чиний асуултанд хариулъя. За, ер нь бол өмнө говь, дорн говийн асуудлыг засгийн газар тусгаалan бүсчилж авч үзэхээс өөр аргагүй юм. Төвчлээд л үүссэн гэдэг үнэлгээ гарсан. Нэг өөрөд бол Монголын эдийн засгийн одоо голлох том төслүүд, за, шинээр хийгдэх одоо Зүүн Баянгийн зам дагуу байгаа ордууд, үүний стратегийн одоо ач холбогдлууд, за, ингээд дорн говьор дамжих өмнө говьд байгаа энэ одоо асуудал дээр зүгээр ингээд нэг аймаг гэдэг байдлаар харж болохгүй байна. Үүнийг бүхэлд нь одоо бүсчилсэн хөгжлийн үйл баримтлалын дагуу томоохон одоо суурьшлийн бүс болгох, за, яаж байгаль экологийн тэнцвэртэй байх вэ? Яаж хүн амын төвлөрлийг одоо хийх тал дээр орон сууц болон бусад асуудлыг нь шийдэх вэ? Яаж жишээлбэл одоо энэ оюутгын 5 толгой төслөөс гарч байгаа энэхүү одоо томоохон
одоо хөрөнгө оруулалт болон бусад одоо асуудал орон нутагт илүү үр өгөөжтэй байх вэ гэдгийг бол тооцоосоор харахгүй болж. За устай холбоотой асуудал дээр гурван техникийн эдийн засгийн үндэслэл боловсруулагдаж байгаа. Энийг яг ажлын хэсэг ажиллаа явж байгаа учраас би танд өөрт чинь үзүүлээд ярих нь бол зүйтэй болов гэж бодож байна. Ягаад гэвэл бас маргаантай концепцийн зөрүүтэй юм 2-3 төслүүд байж байгаа. Удахгүй засгийн газар дээр энэ хилцэгтэй яригадад явна гэдгийг бас хэлэх нь бол зүйтэй болов гэж бодож байна. За ер нь бол үнэн одоо Өмнө Говь аймгийн хувьд бол Монгол улсыг одоо дижиталж байгаа гол аймгийн нэг. А гэтэл чилэл орон нутгатай байгаа одоо дэмжиж байгаа энэ хөрөнгө оруулалтын асуудал нь хэдийгээр одоо бусад аймагтай харьцах сайн байдаг мөртлөө иргэдийн хувьд гомдолтой олон асуудлууд байдаг. Тэгэхээр энэ бүх асуудлуудыг ярилцаад Өмнө Говь Дорон Говь аймагын болон бусад томоохон төслүүдийн хөгжлийн асуудал дээр бол тусгаал авч үзэх юм асуудлууд бол байна гэж үзэж байгаа. Жишээлбэл оюуд толгойн төсөл дээр бид нэг нөгөө далд урхан бүтээн байгуулалт дубан гэрээ гэдэг энэ зүйлийг цуцлах асуудлыг яригдж байгаа. Гэхдээ энийг шууд цуцлах гэхээр мэдээж хөрөнгө оруулалттай холбоотой юм амаргүй асуудал байгаа. Жишээлбэл энэ донд одоо орж байгаа нэг жилэл одоо ажлын сектор явж байгаа бидний ярьж байгаа зүйл бол энэ бол Өмнө Говийн гэрээ байх хэрэгтэй. А тэр нь Өмнө Говьчуудад ямар хөртөмжтэй байх уу? Яавал илүү байх уу? Бусад одоочлох гадрууд ч гэсэн уул урхан ашиглал тухайн газар нутгийн илүү хөгждөг юм шударга цогцолтой байх хэрэгтэй юм аа. Энийг энэ үндэсний байлгийн сангийн тухайн хуульд оруулж тооцно гэдэг ийм концепцээр явж байгаа. За бусад дэлгэрэнгүй мэдээлэлтэй холбоотой а техникийн эдийн засгийн үндэслэлтэй холбоотой асуудлуудыг бол би танд жижигтэй танилцуулж болно гэж бодож байна. Баярлалаа. Но 50-60 км зам тавих асуудал. Оюутны сайд Лусангийн галтар зам тавиргийн сайд нэр төвсөн галтар сайд санал хэлсэн л дээ. За Батэрсний гишүүний асуултанд хариулъя. Энэ Өмнө Говь аймаг Шартегийн уулзвараас цогцчийн хүртэлх 59.6 км замын барилгын ажил өнгөрсөн хавар очиход бол ноо явж исэн. Далангийн ажил оо нааштай явж исэн. Намар очиход бас ч үе хэцтэй байна дэ гэж бодсон. Энэ хавар очисон жоохон таарах юм байсаа. За тэгээ энэ бол концессор барьж байгаа зам. А концессийн гэрээ бол үндэсний хөгжлийн газар хийдэг учраас зам тэрийн хөгжлийн юм. Гэрээнд нь одоо нэг гүйцэтгэгч интертэнийх утгалдаад байх тийм зохицуулт одоохондоо байхгүй. Гэхдээ өөрөөсөө түлхэж байгаа асуудал биш. А ер нь бол үндэсний хөгжлийн газартайгаа одоо ярьж энэ зам барилгын ажлыг эрчимжүүлэх юм төлөө ажилнаа. Одоогийн өнөөдрийн байдлаар гүйцэтгэл бол 40% байна. Зүгээр шалтгаан юу байна гэдэг ингээд араас нь үзэлтэй асуухаар гүйцэтгэж байгаа компани санхүүгийн хүндрэлтэй байна гэсэн тайлбар хэлсэн гэж байгаа. Тэгээ энэ төлөө одоо гишүүдтэй хамтраад ажиллана. За манай Наранбаатар гишүүн хүртэл Өмнө аймгийн засаг даргаар ажиллаж байхад намайг очиход бас энэ асуудлыг санаа зовж ярьж байсан. За давтамжуураас наашаа тэмдэглэж байгаа сайжруулсан түлшний түүх хэдийг тэмдэглэх асуудал дээр зам бас тодорхой хэмжээгээр эвдэрсэн талууд бий. Эрдэнэс таван тодорхой компани тодорхой хэмжээний санхүүгийн асуудал шийдээд бид нар замын засварын ажлыг манай авцсан засвар арчилтын компаниуд хийж байна. Ер нь таван толгоогоос зүүн баян чиглэлийн төмөр зам холбогдлоо бол хамгийн ихний тээвэр энэ сайжруулсан түлшний түүх хэдийн тээвэр Улаанбаатар руу байх юм. За энэ үед бол мэдээж тээврийн өртөг хямдран хоёрдугаарт одоо эхлээд ээлтэм тээвэр болно гэж энд анхаарал авсан баярлалаа. За одоо эрхэм гүшүүн Гочоогийн гам болт асуулт асууж үг хэлнэ. За сайдд